Ил затаагаар бид сон байгаль орчинд болоод эдийн засгийн сөрөгнөлөөтэй төдийгүй ийм орнуудын 0-аас 5 хүртэлх насны хүүхдүүдийн нас баралт дэлхийд хамгийн өндөр байдаг нь. За манай улсад ч ялгаагүй гудамж барилга байгууламжийн болон тоход ил затаа бийцсах явдал их бий. За үүнийг арилгах үүднээс нийтийн бийцсах газар нийслэлийн 13 байршилд ажиллаж байгаач энэ та өнөөгийн нөхцөл байдалд хангалтгүй бөгөөд стандартын дагуу Улаанбаатар хотод 80-100 нийтийн ариун цэврийн байгууллага шаардлагатай байна. Улаанбаатар сан бол энэ сэтэд олон төслийг хэрэгжүүлснээр бол одоо хамгийн гол нь нэлээд хэдэн одоо 33 байршилд одоо цэг сонгосон байгаа. Энийх нь үндсэндээ 50 орчим хувь нь одоо нийтийн эзэх газрын баригдаад явж байгаа. Энийний үр дүнд бол 14 оны 1 сарын байдлаар бол нийтийн эзэх газраар үйлчлүүлсэн зээлд үйлчлүүлсэн хүмүүсийн тоо бол 550,000 орчим судалгаагаар гарсан байдаг. Улс орнууд энэ өдөрт зориулж ариун цэврийн өрөөний хүртээмжийг нэмэгдүүлэх зорилгоор хандивын аяын зэргийг зохион байгуулдаг бол за манай улс ариун цэврийн байгууламжийн нэгдсэн стандартыг баталлуулахар ажиллаж байгаа юм байна. 4 нэрийн 13 төрлийн нийслэлийн загварын стандартыг эрүүл мэндийн ам холбогдох байгууллагуудтай боловсруулаад стандарт хэмжилтэн төлөвлөлт олон улсын манай одоо үндэсний стандарт болохоор хүргүүлсэн байгаа. Хэрвээ энэ стандарт маань батлагдах юм бол одоо байгаа хүнж орлон маань арай сайжруулсан юм хэлбэрээр агаар жуултай хүнж орлон, за тэр био жорлон, за баг усаар зайлуулдаг жорлон ийм жолгонгууд манаас эрхцээ хэд болоод өөрөнгө стандарттай болгосон мөрдөгдөх ийм одоо үе шаттай байгаа. Султурт өтгөн шингэн ариун цэврийн цаас зэрэг нэг сувгаар ордог манай улсын хувьд нийслэлийн хэмжээнд ариун цэврийн байгууламжийн хүртээмж 2.5 дахин бага байдаг байна. За ерөнхий боловсролын сургуулийн сурагчид гэхэд нэг султур дээр 30-аас 60-аа бийцсэх явдал манай улсад байна. Харин дэлхийн улс орнуудын хувьд тухайлбал за бүгд найрамдах хятад ард улсад гэхэд өтгөн шингэн нь 2 өөр сувг руу орж байгаагаар зохицуулалт хийснээр өтгөнөө бордоо болгон ашиглаж үүгээрээ эрчим хүч гаргаж авдаг туршлагын тухай эрүүл мэндийн яамны мэрэгжилтэн ийхүү ярьж байна. Бидний туршлага судлахад нөдлөн биднийсэн бас гурал дээр хэдтийн хүмүүс үржиж оролцож ирсэн. Тэр бол энэ нойлын бордоог ашиглаад маш их эрчим хүч гаргадаг юм байл. Өтгөнөс бордоо гаргахад энэ эрчим хүчийг ашиглаад бүхэл бүтэн дүүргийн цахилгааны асуудлыг шийдсэн гэсэн тийм бас амжилтыг бидэнд хэлж ирсэн. Тийм учраас энэ эсэвч гэсэн үзээд юм л да. Энэ бордоог нь хэрвээ биш өтгөнийг нь бордоо болгох явцад тэгж их энерги гаргадаг юм бол эднийх бас тэр энергийг нь одоо нэг дүүрэг хорооны те хүмүүсүүдийг цахилгааны их усрын хүртэл шийдэхэд бас боломжтой юм уу гэдээ эднийх бол яг энэ асуудлаар одоо зур судалж байгаа. Нэг суултур дээр хит олон хүн бизнеснаар гидсний халтур төвчин үүсдэг. За 2003-аас 2010 онд гидсний халтур төвчнөөр өвчлөгчдийн 60-70% нь сургуулийн өмнөх болон сургуулийн насны хүүхдүүд байна.